Давстай кофег тухлан сууж амтлаарай. Хувь заяаны төөрөг. Нэгэн эмэгтэй ээдрэг амьдралаас сэдвлэв. Зохиолыг бичсэн бөөгийн тавлан групп Хурамхаан Хүрэлбаатар дуу оруулсан Давстай кофе. Нутгаасаа гараад олон жил болсон энх охин сумын төв борж ах дүү хамаатан садан таньдаг мэддэг хүн амтан байдаг юм болов уу хэмээн ганцаараа үлдсэний мэддэгч сэтгэл нь нэг л хорогдонгүй асууц сургалахаар сумын төв орлоо. Тухайн үед жижигхэн байсан сумын төв нь байршил нь өөрчлөгдөд томорсноос гадна аймаг шиг болсныг хараад хаанаас хинээс асуух хаашаа явхаа мэдэхгүй баахан харж зогслоо. Хаанаас хэнийг яаж сурхаа нэг л сайн мэдэхгүй аманд нь эвлэрч өгөхгүй хэцүү байв. Учраа нэг л олохгүй хав ойрын хүмүүс нутаг орноо харж дэмийл зогссоор эртхэн буцхаар шийдэв. Ганцаараа хүний зовлон одоо хиндийч гэж энэ нутагт дахин ирэх үлээ дээ химээ бодон хот руу буцхаар болов. Хотод ирээд нөгөө төвлөрт ахайгаа олж уулзахаар шийдэж 10 жилийн өмнө өгч байсан утсыг нь тархиндаа цээжилсэн байснаа санаж залхаж үзтэл Бано гэсээр нэгэн эмэгтэй авав. Аа, байна вэ? Энэ утсан дээр төгөлдөр гэж ах олон жилийн өмнө байсан. Одоо байгаа болов ихчээ гэхэд өөр хин бэ? Ямар учиртай? Яаж таньд? Яах чам? Гэд олон юм асуугаад байхаар нь юу ч хэлж чадахгүй утсаа салгаад за энэ ахч намайг мартсан байхаа та гэж бодоод санаа алдан гадаа суунгаа бас дотроо бодлогшруу. Гэхдээ л төгөлдөр ахтайгаа удахгүй уулзах юм шиг мэдрэмж төрөөд байх юм. Ер нь ямар нэгэн зүйл хайгаад байгаагаа өөрөөцсөн ойлгохгүй байна. Хутг хэдий иртэж, ишэндээ хизээч хүрдэггүй адил хэдий мундаг милмитэй иж хэдтэйч өөрийн гэсэн ирээдүй зам мөрийг хизээч харч чаддаггүй гэдэг. Инх охиныг өөрийнхөө хэрэгцээнд ашиглах бэл бинчинтэй баян авганаар нилээдгүй хүрээлж байдагч амьдралын төлөө бор хотоодоо тижээх гэж баг гэж гололгүй хатуу, хар, муу, сайн үйл бүхнийг хар шидийн дом заслын уршгийгч мэдхгүй хамаагүй хийдгэн аимшигтай. Өөрийгөө ийм хув заяатай, илүүн дутууга нөхөж явдаг хорвоо юм байлгүй гэсэн бодолтой хар сархад, цус нүж, хутга шөвгөр хамаагүй хийдгэн амьдралын хатуужил охиныг ийм зэрлэг болгон хүмүүжүүлж Үүндэн цаад авгаачууд нь бахтай наргагүй дангар бардам явдаг байлаа. Хитрхи их эрх мэдэл, эд хөрөнгөн ч юмсан чанцал гих авгай охныг аргалан. За анада, энэ залууг л хамаг юмтай юутай итэн ихчийнхаа өмнө сөхрүүлээд үг. Шан харамжийг нь харин анаа гомдоохгүй шүү за. Оо ихчээ, хэдий хэцүү байлаач хүний амьдрал үр хүүхэд ар гэрийг нь бодсонч хүн чанар зулгаагаад яагаад ч хиймэргүй санагдаад байна ихчээ. Би чадахгүй юм шиг байна гэж хэлээд арга зайх санаатай худал хэлтэл. Гүй миний дүү чи чадна штэ. Их чин чамайг мэднэ. Хүн ганц л амьдрна хүснээ шүүрч явах хэрэгтэй штэ. Миний дүү удахгүй ойлгоно гэсээр тамхины утаа нүүрлүүн үлээгээд. Алин муусан ирчүүдийг одоос ихсэрж тэнгэр харуулахгүй юм бол хөгшөрсөн хойноо хэнийг яана гэж дүү минь хий мэ наатхаа авзаа юу энэ зург нь гэд хуйлаатай мөнгөтэй хамт ширээн дээр шидлээ. Охинд мөнгө хэрэгтэй хидийч хөөрхий тэр ахын амьдрал хайрын юм да гэж хальт зурвас толгойд нь ороод мөнгийг авч бодон хармалав. Нэгэн ч хийдсэн охины бодол өөрийгөө хянаж тогтохгүй шунаж боогн харсан бэрд чамцал. Та хөөрх шти миний дүү чинь химээн худлаа инээд алдан хөлөөс авчулан гарынхаа салаанд тамхи авчулсаар их чин дүүгээ гомдоохгүй химийн тамшаан суула. Ийм үйлдэлээр охин нэг хэсэгч хідэн авгаачуудын хүслийг биелүүлэн магтаал, мөнгө, наргаан дундумбан өөрийн ухаан мэдрэлгүй мөнгө улаан, нүд цагаан гихчээр ёстойл нэг бужигнуулан самарч өгч байла. Хар шид эзэмшсэн хүн лам хүнийг бодвол инрэнгүй нэгүүлсэл гэж үгүй. Бөө хүн шиг андгаа тангараг гэж өргөдөггүй болохоор хатуу харийн үүлийг нэг л эхлүүлэх юм бол заавал ард нь гарч дуусгаж байж зогсдог хатуу дүрмтэйг хинээрч хэлэвлэлтгүй өөрөө мэддэг болохоор хуйнаас гутах сугалсан л бол ямар нэгэн өршөөлгүй цавчих мэд дүрмтэй. Нааша гэж хэлж өвлөх ах ихч байх биш. Болдоггүй юм гэж хориглон анхааруулах настан эцэг их заа сургасан хүн байх биш. Хатуу зовлон дундуур туйдсан охинд ямар ч сонголтгүй араатан шиг зэрлэгшиж байла.
нэгэнт ингэ хурцлагдсан сэтгэлийг хинч мохоож тогтоож дарах хэцүү. Зарим хутга шиг эртээ хатуу үнэнг шуналтай хөтлөгдөн бирд хүмүүс хэлэхгүй нүдэн анаас залгиад өнгөрдөг. Хутлаа инээсэн бялдууч царайнд нь хариу мишээн хиц мэт нүд дохих маягтай. Худал хуурмаг дүртэй хорвоотой эвлэрч амьдрахаас өөр гарцгүй байлаа. Шидэн гүйж бяран намтагдсан охин тэр хэрээрээ л улам санаад сууж эвдэрч аас зан нь бардан болж бусдыг өчүүхэн болгож байгаа нь зарим аваа нарийнхан жихүүцэл хүрч айдас давтуулж байлаа. Хэрэг болохоороо санаж ирдэг хүмүүсийг хараад инээд нь хүрч та нарын амьдралд харанхуй нүрэлэх цагтаа намайг та нар чин сэтгэлээсээ ойлгож хүн шиг харж хүндлэх болно гайгүй химээн хөмхийгөө зун жоомлцсон инээдэг байв. Сүүлдээч аливаа зүйл химжээ хязгаартайч хүний бие махбод эрчим энерг шавхагдана гэж байна да. Тамир тэмхэн муудаж толгой тархин дайвалцсан ядарч байгаа нийлт байлаа. Нилээд хэд хоногийн дараа инх охны биеийн тавгуурхаж толгой тархин базлан задрах мэт болж хийсэн үүлийнхээ хариуд харуулснаа анзаарах сөхөөгүй атрилдан хөргөөж өдөржингөө хэвтлээ. Өөрийгөө ямар нэгэн аргаар зас сэргээхгүй бол хатуу хар үүлэндээ дарагдсан охин яаж ч босхооргүй болж буйгаа гинэт ухаарч хариу бүрүү болмогц шүдээ зун босч суугаад хийсэн бүхнээ буцаан татлаа. Хамаг тэнхийн барагдсан охины нүд нь харанхуйлаад хамаг биеийн хар хүлс нь гоожоод өөрийн ухаангүй гүнд живж жингүүдэж буй мэт болоод саваад өмчхөв. Ойр хавьд нь хинч байхгүй. Аман хатаж нүдэн бүрэлдсэн хялмаа нээлттэй өөрийн биеэ удирдах чадахгүй хоёр ертөнцийн зааг дээр тэмцэлдэж байх нь хийсэн бүхэн нь буцаад хар толгой дээр буудаг гэдгийг яс махаар нь ёстой нэг мэдрүүлж байлаа. Энэ мөчид утсан дугарч гараа сунгаад ч хүрч чадахгүй хамаг биеийн салглаад дагжин чичирч аажм аажмаар үхэж буй мэт мэдрэмжийг авч шүдээ зун хин нэгний тусламж заавал хэрэгтэйг бодон мөлгсөөр байгаад утсаа аман сонстол эрэгтэй хүн байна. Байна уу? Хин бэ? Энэ утснаас намайг асуусан байх юм. Байна уу? Байна уу? Гисэр. Инх охин дуугарчиж чадахгүй нүднээс нь өлмс урсан төгөлдөр ахыгаа таньсан ч ярих тэнхэл байхгүй дотроо. Аха би байна. Аха би инх байна. Гисэр. Ирүүн зуулттай шүдэн хавирсаар хамаг шүрмсэн чангарч гүрэний суц нь хөвчөрч хоолойгоо шахаж байгаад аха гэж царигсан дуугаар ганц чанг орлоод ухаан алдчихв. Байна уу? Чи хин бэ? Гисэр хид хідэн удаа асуусан боловч хариу өгч чадахгүй утсан салав. Ухаан нь орж гарч байсан охин төгөлдөр ахна гэдгийг мэдсэн боловч ярьж хэл чадалгүй дахин аниргүйн орчинд оцсон байлаа. Урдах хойдох бүхий л амьдрал нь игэл амьдралаас тис өөр ертөнцөөр аялаад амьсгаан боогдсон тамийн ёроол гээгдсэн ч юм шиг. Зэрэгцээ орших амьдрал өчүүхэн юм шиг. Зэрэглээтэн харагдаж хин нэгэн цаанаас нь хүн аратнуудын дунд зовж явна уу? Хүний орчлонгоос уйдсан бол хүрээ дэрээ хүмэн гэсэн сүнг хоолой чихэнд нь шивнэх шиг. Яг л энэ мөчөд тэмцэлдэхгүй бол өөрийгөө тавьж туух гэж байгаа юм шиг болж гинэт ухаан орж хамаг биеэс сэгсэрч арай хийж үндийн сув. Тэнгэр хоол, газар хатуу энэ үед дэрэгдэн туслаж дэмнэх хүнгүй. Нөгөө өөрийн тусыг хүртэж явсан хүмүүсээс хинж дэрэгдэн байсангүй. Хүний ядарсан хүнд тустай гихчээр зовх үйд нь дэм тус болж байдаг ядарсан нэг халтуурт явдаг хөгшин ах нь толгойд нь орж дуудахад уудалгүй ирж охиныг имлэх төрөгээр аваад явлаа. Өөрийгөө хянаж чадахгүй охины бие нь яг юу нүвдөөд байгаагаа ойлгохгүй ахыг жаал сандаргаж имлгийн үүднээс хөвтүүлдэг тэрхэн түрээд оруулав. Энэ үед имлгийн коридорт охиноо түргэн дуудаж авчирсан ээж инх охиныг хараад мэл гайхан дуун цаашаа орчхов. Жижүүр имж гайхан та хэд хамт яваа юм уу гэж асуухад хүүхдээ авчирсан ээж үгүй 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 гэхээс өөр юу ч хэлэхгүй юу болоод байгааг ч ухаж ойлгож ядан гайхширч хартал усны дусал мэт адилхан хоёр охиныг эмчнэр хоёр тийшин салгаад аваад орчхов. Гайхширсан ээж тухайн үед охиндоо санаа зовоод тэрхэн мөчөд харсан зүйлээ төр мартагнав. Инх охинтой ижилхэн оюу гэж охины ээж хэсэг амьсгаа авч тайвшираад хүлэн авахын эмчээс сургалж лавлтал
Өөрийнх нь охинтой нас чацуу болохыг мэдээд инх охины хөвтөж буй тасгийн үүдэнд очин хаалгаар нь шагаан хэсэг харж ажиглан зогсоод энэ охин хэн болохыг ямар онштой биеийн байдал нь ямар байгаа эсхийг эмчнээс сургалахаар буцав. Хүргэж ирсэн хүнээс нь өөр ар гэрээс нь ганц ч хүн ирээгүй. Мөн онш нь охиныхтай адил тодорхойгүй байгаа нь ээжд нь ч бүр их сонин санагдав. Үүнд нэг л учир шалтгаан байна гэж бодсон ээж нь охноо хөдөө төрүүлэхэд их барьж авч байсан найз дулмааруугаа уцтгаар хідэн зүйлийг тодруулав. Тэд түртээс уусан дулам найзтайгаа мэд мэдэлцээд охноо төрүүлж байх үед зэрэг амарчсан ихээс ихэр хоёр хүүхэд төрж байсныг лавлаж эхлэв. 20 жилийн өмнөх явдлыг сургалсанд дулмаа ихэд гайхан юу болсон талаар асуутал тэр үед надтай хамт амарчж байсан тэр эмэгтэй одоо хаана байдгийг сургалан асуутал дулам эмж тэр эмэгтэй төрснөөсөө хойш нөх удалгүй гэр бүлийн хамт осолд орж өд болцгоосон. Үлдсэн ганц охин нь эмээтэйгээ хоцорсон доо хөөрхий. Тэр охин нь одоо хаана байдгийм бэ? Гэтэл охин хөгшөнтөөгөө үлдээд эмэг нь 10 жилийн өмнө өд болоод охин хот руу яваад одоо сураггүй болсон гинлээ. Чи яагаад гинэт энэ талаар асуугаад байгаа юм бэ? Би охинтойгоо усны дусал мэт адилхан нас чацуу охиныг эмнэлэг дээр олж харлаа. Тэр охинд ямар ч ар гэр гих зүйл байхгүй болохыг нь мэдээд чамаас лавлаж асууж байна. Гэд эргээд ярина гэд уцаа тасалчихав. Энэ бүхнийг сонссон дулмгай 20 гаруй жилийн өмнөх явдлыг гинэт санаж сандарч эхлэв. Тухайн үед найзынхаа үрийг эндснийг нь хэлэлгүй хоёр ихэд их үрийн хахцал үзүүлэхийг хүсээгүй тэрээр найзыгаа бодож ихэр охтыг салган найздаа өгснөөр ихэр охтын цаашдын хувь тавиланг яаж өөрчилснээгөө тухайн үедээ өөрөө ч сайн ойлгоогүй байж. Хүний хувь тавилан заяа төргийг өөрчилсөн алдаандаа гимссэн тэрээр үннийг хэлхээс халган эмээж байлаа. Үргэлжлэл би. Давстай кофетай дандаа хамт байгаарай. Биднийг дэмжин subscribe дараарай.